Сэвлэг үргээх ёслолын урилга. Бат Эрдэнийн ариун гоо. Бат Эрдэнийн гэрлэгийн сэвлэг үргээх ёслол. Сүүний үнэртэй сэвлэг нялх багын гоёл, сэвлэг дайхай үргээх эцэг өвгдийн соёл. Уран цагаан хайчаа хадаг идээтэй бэлтлээ. Өлзий дүүрэн ерөөлөөр өсөх насыг минь Милано. Өвөр дүүрэн чихрээр өхөөрдөж дайхыг минь үргээнэ үү. Түмэн өлзий бүрдсэн төвшин сайхан өдөр эрхэм хайртай үрсийнхээ алтан хонгор сэвлэгийг үргээх гэж байна. Эрхэм хүндэт таныг Бат Эрдэнийн ариун гоо, Бат Эрдэнийн гэрлэгийн сэвлэг үргээх ёслолд хүрэлцэн ирэхийг урьж байна. Сэвлэг үргээх ёслол 2026 оны 2 дугаар сарын 19-ний өдөр 11 цагт Дорноговь аймаг замын үд сум 5 дугаар баг ҮД-ийн 2-ын 16 тоод. Харилцах утасны дугаар 94 88 88 43 88 2 78 21. Хүндэтгэсэн Бат Эрдэнийн гэр бүл.